Ерөнхий боловсролын сургуулийн сурах орчинг хуулиндаа нарийн тусгасан. Гэвч бодит байдал дээр бэлэн олж байгаа нцөө. Хуулинд тусгасан сургалтын орчны талаарх зарим стандартыг эргэн санаа. Ерөнхий боловсролын сургуулийн барилгын төлөвлөлтийн дүрмээс. Нэг ерөнхий боловсролын сургуулийн хүчин чадал 320-640 суралцагчтай байна. Гэтэл өнөөдөр хотын сургуулиудад 2-6000 хүүхэд хичээлдэг. 1000 хүн дотоод байвал зохих суудлын хэмжээ бага анги 22, ахлах анги 45 байна. Харин одоо нийслэлийн сургуулиудад суудлын хэмжээ нэг дахин нэмэгджээ. Ерөнхий боловсролын сургуулийн анги дүүргэлт 30 хүүхдээс ихгүй байна. Өнөөгийн ерөнхий боловсролын сургуульд нэг ангид 30-50 орчим хүүхэд суралцж байна. 6 настай хүүхдийн онцлогоос хамаарч анги дүүргэлтийг 20-24 сурагчтай байна гэж заасан. Өнөөгийн нийслэлийн ачаалл ихтэй зарим дүүрэгт 6 настнууд нэг ангид 20-40 хүүхэдтэй хичээлж байна. Бага ангийг нэгээс дээшгүй давхарт төлөвлөхгүй байх. Суултуур, тосгуурийн тоог багадаа 10-15 хүүхэд дотоод нэг оногдох. Бага ангийн сурагчдын дуу аваа сонсох, самбар дээрх бичлэгийг төвөггүй харах нөхцөлийг бүрдүүлэх. Сургууль руу хүүхэд явганаар явхад 500 метрээс ихгүй зайтай сургуулийг барих. Харин ердийн хэсэг тээврийн хэрэгслэр нэг талдаа хүүхдүүд сургуультай явахдаа 30 минутаас ихгүй хугацааг зарцуулах. Өнөөгийн нийгэмд оршин суугаа газраас шалтгаалж хүүхдүүд 30 минутаас их хугацааг зарцуулж байна. Сургуулийн газар нь 1.5 метрээс баггүй өндөртэй ногоон байгууламж эсвэл хашаагаар хүрээлэгдсэн байна. Мөн 50% баггүй талбай нь ногоон байгууламж байна. Сургууль руу очих явган хүний зам хатуу хүчилттэй байна. Сургууль бүр биеийн тамирын 2 танхимтай байх. Хоолны заалны 30 суудлын дотоод нэг угаалтур байна. Гэх мэтчлэн хууль дүрмэндээ тусгажээ. За эдгээр бол хамгийн их чихэнд налдсан зарим нэг дүрм журам. Дээрх бүгд стандарт нийслэлийн сургуулийн орчинд хэрэгждэг бол хүүхдүүд сурч мэдэх эрхээ бүрэн эдэлж багш нарч хүүхэд бүртээ тулж ажиллах боломжтой харагдаж байна. Энэ бүгд стандарт хизээ хэрэгждэг болж сургууль цэцэрлэгийн тоо хизээ нэмэгдэх байна.